Сайн байна уу, Бурааха? За, сайн байна уу? Сайхан тусалж гин үү? Ямар юм аа? Сайхан тусалж гин үү? Тайван сайхан. Тэр сайхан зун бол шинжтэй шүү. Дороод орчууд одоо болох гээд байна даа. Тамхи татаад эмээ чинь хэлнэ дээ. Том болсон эр хүн тамхи татдаг. Тийм үү? Эмээ өөрөө гэсэн. Танай эмээ юу? Гоё юм аа. Манай эмээ намайг том болоод өгөх үү? Өгнө. Эмээ гэснээр танай эмээг би сайн уу? Сайн. Хай! Ямаа да. Танай эмээг би яасан. Ойр жоохон зүрхээр нь гатгаас алдгүй. Ямаа да. Юу ямаа да гэж? Хөө ямаа да гэн. Яасан? Мэдэхгүй дарвтан нэгсээд байгаа юм уу зүрхээр нь гатгаас алдгүй. Үзүүлээрэй болдор минь. Тань тэгж байгаа л нэг зав болвол үзүүлнэ дээ. За. Бороо хаа. Танай энэ хүрээ азарга их сайхан азарга шүү. Ононгоос авсан. Аль онон? Алдарт уяач. Та танд юм уу? Багын найзууд. Таах. Та тэгвэл нөгөө нэг алдарт уяач нөө хэн билээ? Нөгөө даваа хүүг таних уу? Өөр нялхын найзууд. Гоё юм аа. За. Тэр ч яг. Цэрэгтэл явчих юмсан. Цэрэг гэснээс та ч одоо хэдэн настай юм бэ? Жил орж байна. Хэдний? 13-ны. Одоо 3-ыг нэмээд 2-ыг нэмэж явдаа. Гоё юм аа. Чи ч нас юу болж байгаа вэ? Би ойтон жил орно. Бас 4-ийг нэмээ 2-ыг нэмээд бас явлаа. Нялхаараа байна дөө. Цэрэг гэснээс ногоон Бат-Өлзийн цэргээс өмнө сайхан залуу ирж билээ. Тийм үү? Яриач юм. Гүү. Цоош ногоон хувцастай заяа. Тэгэл эндээ таван хушгин гэрэлт сал. Хоёр погон дээр нь бас гэрэлттэй. Тэгэл ингээд бүрэнгэхэд нилээн зайтухнаас харах юм бол ёолкны мод явж гин үгэлтэй юм явж байгаа юм шиг. Одоо ч байхгүй энэ. Хэдэн хонхроор л хэвтдэг болж тээ. Арай л дэндүү архи уух юм а тий. Харин Өмнөөс нь бараг өстө нялх миний өөрөө өмөрөх юм а нээрээ. сүртэй болдроо гэж. Хөш. Энэ архи нь гатуу юм байсан бол гуйлах чинь гэртээ мэрээ гэртэж яахгүй юу? Шингэн болохоор л залгиад дахиад байдаг байх та тийм ээ. Чи хэлж байгаа болохоос ортой л үгүй. Хөш. Энэ ногоон Бат-Өлзий авгайгаас зэрлэг нүдтэй юм байл шүү дээ. Тийм үү? Тийм. Нэг өдөр намайг эмээ тэднийхээ 40 пята аваад ирэхгүй юу? За. Тэгээ би 40 пята авах гээд гэр лүү нь яваад орох гэсэн чинь хэний дуу гарч ийн гэж. Хэн? Авгайнх дуу. Яаж? Авраарай хүн амьтан байна уу туслаарай гэд. Тэгсэн чинь ногоон Бат-Өлзий шаал согтуу цаанаас чамайг алнаа арсиж өвчөөд аагийн тушаагаад 10 төгрөг болгоод юу гэнэ юу гэнэ бүрс аймаар авгайгаа хэлэхгүйгээр хэлээд тэр бүр ингээд гэрээс өшигтэй гаргаад ирсэн шүү дээ. Ха. Тэр бүр ингээд авгай ингээд ойдсон байхад ингээд том монгол утсаар ингээд дээр нь бүр ингээд яг ингээд дэвших гэжсэн чинь азаар ингээд авгайнх нь галт нь ингээд соборд хараад тэрүүгээр ингээд нүүр ингээд өндөж босч ирээ цавчсан шүү дээ. Та. Тэгээд ийм гурван зураас бүр цусан зураас. Хоёр болдрооч нь зодолдоно гэж Иракийн дайнаас илүү болт юм байна. Гэхдээ тэрийг бол дорн зүгээр болгож илээ бүр сурцсан юм байлээ. Газраас захилдаг зулгаагаад цусыг арчаад баавгайнд сүрхээд нам. Шууд уу. Тэдний чи өдөр 5 6 удаа завчаад түрхээ зүгээр болгоод завчаад түрхээ зүгээр болгоод завчаад түрхээ зүгээр болгоод завчаад түрхээ зүгээр болгох юм байлээ. Хөө ирэв. Арай л аймаар зоддог юм байлээ. <laughs> Хөш. Аа. Би танд нэг юм хэлэх үү? За. Ногоон Бат-Өлзий штэ. Над насаараа өртөө штэ. Яасан. Та хүнд хэлэхгүй биз? Битгий хэлээрэй гэсэн. Би нэг хээр дээр хонио хариул явж байсан байхгүй юу? За. Хэн гэвчээс гэж. Хэн? Ногоон Бат-Өлзий. Бүр ингэ яатсан мөн мөн ингээ уруул ам ингээ гацсан ингээ голио царцаа марцаа нүүр аман дээр нь сууцсан. Тэгэхээр би үхсэн байх гэж бодоод аяахаа очив. Ой ногооноо гэсэн чи босоод ирсэн. Ичээ. Хой хой. Би ярьж явах чи айгаад ах яа би. Хажууд нь байсан юм бол үхэх юм байна л дөө. Айгаагүй байна. Адууга эргүүлд юм уу гэсэн. Хөш тэгээ босч ирээд юу гэсэн гэж чамд ус байна уу гэж. Хэн би тэгэхээр хаанаас ямар ус аваа явах юм гэсэн чи. Тэгвэл ахдаа шээснээсээ өгч. Тэгээ миний шээсээс торжигт чинь оролцсон шүү дээ. <laughs> Тэгээ дараа нь сумын эмчилгээ үзүүлсэн чи чи жоохон хүүхдийн шээс уусан тулдаа л амь гарсан байна. Тэрнээс л ус уусан бол хорвоогийн мөнгөсийг харах юм байна гэсэн гэстэй. <laughs> За цэц. Тэр ч яг цэрэгт явчих юмсан. Удахгүй явах байх уу та. Аган чамд нэг нууц хэлэв. Ямар? Хүнд хэлж болохгүй шүү заяа. Хүнд хэлэхгүй хэн ганц үгээр тангаргалаа. Энэ өлзийн юм чи. Тэр нь жаахан дуг шүү дээ. Дуг гэж юу гэсэн үг вэ? Мэдэхгүй. Мэдэхгүй. Хайр сэтгэлтэй болохоор дуг болж байгаа. Балаараад л заваан юм ярьд юм би. Ээ онгойтой юм би. Ингээд хүчтэй нутагдаг болдроо гэж. Заваан юм ярих юм. Таван цулын байр суурь ажиллаа огч. За даргагүй дээ. Нас чинь ялах байна. Том болохоор ойлгоно заяа. Даваа юм яриа л. Үлзий юм шиг сайхан хүүхэн сумын төв дээр байтугай аймгийн төв дээр ч байхгүй. Манай ингээд Цэрмаагаас хэрийн. Энэ болдрооч бас юм харж явдаг байх нэ. Мориор бол манай хүр азарга гэж яваад даа. Манай ингээд Цэрмаа ч гэсэн манай халзан ургатай төстэй шүү дээ. Болдроогийн бас юм харж явдаг байх. Хойш. Өө. Ээж хоёроос чинь сураг гарсан уу? Гараагүй. Одоо бол сураг байдгүй. Айлуудын хүүхдүүд ээжээ аава ээжээ ааваа л гэж дуудах юм. Би болохоор мэдээ орсон цагаасаа хойш эмээ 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 л гэж дуудах юм. Би сүүлийн үед шөнө оронтоо унтж чадахгүй ээж аавын тухай бодсоор байгаа л өглөө болох юм. Гэхдээ хэзээ нэгэн цагт надаа ааваа ээжээ гэж дуудах өдөр ирэх байлгүй дээ. Битгий. Ах нь хотоор бол хэлнэ. Хоёр болдроо одоо нэг хаа газар бааранд бүжиглээ сууж байгаа. Битгий. Ховор гардаг эр нулимс гэж ярьдаг шүү дээ. Битгий уйлж мэдэв. За. Тэр хүн чинь уйлж болдгоо шүү дээ ерөөсөө. Ойлгосон уу? За. Ах нь тааралдвал хэлж өгнө. Барааха. Танай аав ээжээс сураг байна уу? Байхгүй. Ухаа болдроонууд энд нэг хүүхэд хаяад явснаа мэддэггүй мэдрэлүүд юм байлгүй. 7 8 жил болж байна. Ядаж яаж ийн гээд нэг удаа захиа бичихгүй юм да. Битгий уйл өө. Барааха. Хамаагүй уйлж болохгүй шүү. 13 жил их хүнд шүү. Маахан сүүлийн үед нас ахиад ээж аавын тухай юм ярихаар өөр ирэхгүй нүдэнд ус тусагнаад байдаг болчих. Та тэр ч яг. Цэрэгт л явж ирсэн. Ой, миний хөө. Эмээч эмээ. Үгүй чи явж цай цүүгээ уугаач. Сайн уу Буянаа эмээ? Сайн хүмүүн сайн байна уу? Сайхан зусалж гин үү? Сайхан, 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 сайхан. Йоо ёо. Наа чи нойтон байна. Маа. Юу хийгээд байж идэм гэртээ байж байхад яадаг юм бэ? Аргал түүгээд их хүмүүн. Али. Аргал олдохгүй. Аргал гээд ажил дээр ажил уяад дүүрэн чулуу түүгээд тавьчих юм аа. Гэр орондоо байж л даа. Даралтгүй чи ихсчүүл яах юм бэ? Салхинд дарахаар толгой сэргээд сайхан байх юм хүмүүн. Маа. Яах юм? Манай тавиа чадхаа. Оо ястаа үхэхгүй үхэр тэрэг шиг зүтгэчих юм байна л доо. Замдаа хэдийн хуурай байвал хийгээд очихоор шиг. Хурдан яваарай чи. За. За зайлал. Гэртээ байж байхгүй ядарна штэ та. Суу. Салхинд гарахаар толгой сэргээд сайхан байх юм хүмүүн. Миний хөө. Аа? Энэ ойрт өвсний толгой гандаад нэг л биш ээ. Нутаг сэлгүүл яасан юм бэ? Дэнчээд буй гэсэн ногоон Баттөлзийн адуу малаа оруулчхаад. 3 хоног өөрөө архидаад алга болчлоо. Үгүй харин тий. Хаашаа буудаг юм билээ? Үгүй энэ тэнгэр ордог тэнгэр үү ордоггүй тэнгэр үү? Дусагнаад л байгаад ах юм. Орохгүй. Энэ чинь хулхины хужаа үл. Өө нээрээ тий. Эмээ сая Доржийнхоор ороод. За. За Доржийнхоо хөл хөдөлгөөн гэж ихтэй хинтэй хөө. За. Хотоо саяхан ирж гин. За. Бөө хөл хөдөлгөөнтэй. Миний хөд нөхөрхөн чихэр өгөөд. Хийх ялаа. За маа. Эд миний хөө. За баярлалаа. За тэгээд Дорж чамайг ойрт үзэхдэггүй яач вэ л гин. Намайг асууж байна уу? Асууж ээ чамайг яагаад ирэхгүй байгаа юм бэ л гээд. Өө нээрэн тий. Яасан? Нөгөө Доржийн авгай чамайг магтаа чихтэхэ. Юу гэж юм? За танай мөхүү чи яасан их том болоо вэ? Ханхайгаад. Үгүй тэр ажилсаг байгаа гинэ тэр их сайхан ханхайсан том эр болжээ л гээд байна. Эд миний хүү яаж байгаа юм бэ энэ чинь? Нялх хүүхэд байгаа юм шиг чихэр зөөгөл. Дорж болтор байна уу? Байна, байна. Харин чамайг сураад байна. Минийхэн ойр дээр нэг очиж нэг даалуу юм уу шатар тавь. Хайдарнагаас очиж даалуу тавья да. Тэг минийхөө аль майныг ав. Оо, нээрээ тийм минийхөө. Нөгөө ногоон Баталзыг чи авгаа төрөх гэж өдөр шөнөгөө өвдөж ихтэйхэн гэнэ. Тэгээд? Тэгээд нөгөө сумын эмч Өлзүүвийг дуудсан юм байхаа. Өлзий эмч ирэх юм уу? Ирж яваа гэнэ. Нэр нь. Нээрээ одоо цаанаас чи ирж яваа юм байх. Хүй минийхөө. Хүү чи тэр ногт яхнаа таслаа хөөе. Өлзий эмч ирж байгаа юм уу? Ирж байгаа гэнэ. Яг л яг л. Одоо. Чи юу удааж дээ чинь ногоон Баталзыг авгаа төрөөлөл тэгэл буцаа байлгүй. За ногоон Баталзыг авгаа удаан төрөх хэрэгтэй юм байна да. Цогч. чи. Ингээд тиймээ зогсоод идэв. Явч тэр адуундаа. За. Хөөрхий дөө зайлвал. Нялх амьтан юм байгаа юм шүү дээ. Хуран чинээхэн амьтан байхад нь л аав ээж нь авчраад орхисон. 7 8 жил өнгөрж байхад нэг нь ч үзэгдэхгүй. Хааяа орондоо буруу харцсан мэгшээд байгаа болтой л байх юм. Энэ муу амьтан ч бэтгэрч дуусах нэ дээ. За. Муу хүүгээ энэ хөндийгөр нэг сайхан том эр болчоод морин дэл дээр давхиж явахыг харах юмс. За. Яаж муу хүүгийнхээ хоол цайг нь хийж өгье. Хайртай. Хайргүй. Хайртай. Хайргүй. Хайртай. Хайргүй. Хайртай. Хайргүй. Өгсөн бас. Би өөрөө хайртай чи яад. Бүсийг чинь тайлаад тэвэрсэн ч биш дээ хөө. Мунтгаа! Яасан барааха би аргалыг чинь тавьж дээ. Өшөөлөө! Яасан? Хурдлаа! Яасан? Бүсээ. Яасан? Би ёстой сайхан мэдээ дуулгах уу? За. Цаана чинь Өлзий эмч ирж гэж байна. Тэгэхээр яа дий? Яадгийг гэж би чамд хэлээ үстэй. Өлзий эмч дуг болцоо гэж аа. Заваараа дандаа балиар юм яриад тэнэг битгий наадахад автаад байгаас онгойтой. Чи одоо жоохон зөөлөн унтраж ирлээ чи. Аяахан л юм штэ. Хааш. Сайхан хөөх шиг өлзий эмч аа. Өлзий эмчийг авгайгаа болгож яваал. Хэдэн хүүхдүүдэд тойруулаа сууж байвал мөн сайхнаа. Заваа юм ярих. Чи одоо аяархан унтарлаа чи. Аяахан л юм чи. Өлзий эмч. Өлзий эмч чи. Аа. Авгай нь ирж байгаа мó? Сайн байна уу Өлзий эмч ээ? Сайн байцгаана уу? Сайн байна уу Сүхээ ахаа? Сайхан зусалж гин үү? Сайхан зусаж гин үү гэж? Зусалж гин үү? Зусахгүй байгаа арай. Бороогээ яас их өндөр болоо вэ миний дүү чинь? Буулга шөрмөчийн татна. Би монхой чинь зөндөө өндөр болоод таргалаад гэдсэн урагшаа түрээ юу да. Ээзгүй бяцлаг шар сугар үед ахаар шилжилтийн наснаас ахиа явчих юм.